За өнгөрсөн 3 дугаар сарын 1-ээс хэрэгжиж эхэлсэн шүүхийн тухай хуулийн хүрээнд шүүхийн ерөнхий зөвлөл болоод шүүхийн сахилгын хорооны шүүгч бус 5 гишүүнийг улсын хурал нээлттэй сонсголоор томилгоор олсон. Гэхдээ улсын хурал ийм томилгоо хийх нь үндсэн хууль зөрчиж байна гэж Цэцгийн дунд суудлын хуралдаанаас үздсэн. Цэцгийн гаргасан энэ шийдвэрийн хүрээнд шүүхтэх эрх мэдэл эргээд ерөнхийлөгч төвлөрөх нөхцөл байдалд хүрлээч гэж олон хүн байр суурь илэрхийлсэн. За үүнтэй холбоотойгоор улсын хурал үнэхээр үндсэн хууль зөрчсөн хууль баталсан уу? Шүүх эрх мэдлийг ерөнхийлөгчд олгох нөхцөл байдал үүссэн эсхийг тодорхойллаа. Шүүхийн хууль маань өөрөө үндсэн хуулийн цэцтер очиад зүйл залтар унаадах юм. Үндсэн хуультай байна уу? Үндсэн хуулийн цэцтэй байна уу? Эсвэл үнэхээр гишүүд үндсэн хууль зөрчсөн хууль батлаад байгаа юм уу? Шүүхийн шинтгэл бол амар хэлбэр шинтгэл байгаагүй. Угаасаа энийг хилцэж явах үед нь тэр би баталж явах үед нь яг энэ эндэр дээрээс зогсож байгаа хэлж ирсэн. Энийг гацаахыг хүсэж байгаа. Та дотор одоо болохыг хүсэж байгаа. Цаашдаа үндсэн хуулийн цэцмэц гэж явах тийм одоо асуудал байгаа гэдэг мэдж байгаа. Хэн оролцохын ч мэдж байгаа, яаж гацаахын ч мэдж байгаа гэдгийг бол хэлж ирсэн. Бигэл телевизэд бас яг шүүхийн үйл хэлцүүлэг явж явах үед ийм саад болохыг гарахыг мэдж байгаа гэдгийг хэлж ирсэн. Үндсүүлийн цэцтэр шүүхийн хуулийг үндсэн хууль зөрчсөн гэж гомдол гаргасан нь батлуулгаар эхлэгч. Тэр үед 2 сард хандж яхад мань хүн ерөнхийлөгчөд улирт дэвших асуудал нь шийдэгдэв гэсэн. Товчтой мань хүн улирна дэвшинэ гэж бодож ирсэн гэсэн. Тийм ч учраас өөрөө шүүхтэх тэр нөгөө хонглын эзэн байх түлхүүрээ салахыг хүсээгүй. Тэгээ цэцээр зогсоох нь гэж ингэж хандсан. Тэгтээ миний хувьд тэр усын их хурлын тухайд тэр Монгол ардын намын тухайд энийг хэн нэгэн зориулж шүүхийн хуулийг гаргахгүй. Батлуулгач тэр хөрсөхөж тэр хонгийн төлхөрийг өгөхгүй. Тийм учраас үндсэн хуулийн цэц их судлаараа дунд судлаагаа шийдвэрийг би хүчингү болгоно гэж итгэж байгаа. Найдаж байгаа. Улсын их хурл цэцийн шийдвэрийг хүлээж аваагүй үндслээ улсын их хурлын 41-р тогтоолоор маш дэлгэрэнгүй өвчсөн. Сайн үндслээ бичсэн. Сайн үндслээ бичсэн. Тийм учраас хардлага бол хөрсөхт одоо хонгилынхаа төлхөрийг намын даргад ардын намынхаа өгч чинь гэдэг хардлага бол байж болно. Тэгтээ үндслэлгүй. Бас бичгүй. Бас боломжгүй. Яагаад гэхээр үндсэн хуулийн өөрчлөлтөөр ерөнхийлөгчд үндсэн хууль зааснаас өөр бүрэн эрхийг хуулиар олохгүйгээд үндсэн хууль зацсан. Тэд их суудлаараа шийдсэн ч хөрсөх гэдэг ерөнхийлөгчд энэ эрх мэдэл хуулиар олгохдохгүй байхгүй. Тийм учраас энэ хардлага боломжгүй. Цэцгийн дунд судлын хуралдаанаас гарсан дүгнэлтийг улсын хурал харин хүлээж аваагүй юм. Тэгэхээр их судлын хуралдаанаараа энэ асуудлыг эцэлэн шийдвэрлэнэ гэсэн үг юм. Гэхдээ үндсэн хуулийн цэц их судлын хуралдаанаараа дунд судлын хуралдаанаас гаргасан шийдвэрийг өөрчилж байсан тохиолдол байхгүй юм аа.